баярлаа. Тэгэхээр энэ үндсэн чиглэлийн томоохон зорилтууд орж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр батлагдж байгаа. Тэгэхээр энэ тусгагдсан ажил арга хэмжээнүүдийг одоо бүрэн хэмжээнд хийж хэрэгжүүлэхийн төлөө засгийн газар бол ажиллах ёстой. Би бас одоо өмнө нь нэг улс удаа байр суурь илэрхийлсэн. Энэ олон улс дэлхийн одоо энэ санхүүгийн одоо байгууллагуудаас нэн өнгөлөлтөө тэр дотроо одоо буцалтгүй өсөлмжийн хүрээнд урт хугацаатай ийм санхүүгийн их үсвэрийг ашиглах ийм боломжийн талаар нэлээд ажил зохион байгуулагдсан юм. Энэ 20 оны сонгуулийн өмнө бол сангийн сайд, засгийн газраас бол ийм санаачлал нэлээд сайн ажлууд хийгдэж байсан. Тэгэхээр энэ санхүүгийн одоо боломжийг бий болгож ээж энэ туссан одоо хөдөлгөр зорилтуудаа хэрэгжүүлэхдээ ажиллах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол энд өмнө нь яригдсан гишүүдтэй адилхан энэ одоо тусгагдсан зорилтыг хэрэгжүүлэхэд мөнгө хөрөнгө санхүүгийн асуудал хүнд гэдэг ийм шалтгаанаар аргач нь ухраах, хасах ийм байдлаар бол ажиллаж болохгүй хаа. Ер нь эдийн засаг хямралтай хүнд үеүүдэд энэ улс төр сургуулиудын одоо түүхийг аваад үзсэн ч гэсэн ер нь суурь дэд үзээ барьж байгуулахад гол анхаарлаа хандуулж энэ эдийн засгийн хүндрэл хямралыг даван туулж исэн ийм түүх байдаг бид бүлээ хинэ мэдэж байгаа. Тийм учраас бол одоо энэ төсөв ер нь одоо энэ хөтөлбөр чиглэлүүдээр бол томоохон одоо бүтээн байгуулалтын ажлуудыг бол зогсоохгүй үргэлжлүүлнэ гэсэн зорилт тавьж байгаа одоо бол би саналаг байгаа. Гэхдээ энэ асуудлаасаа бол ухарч болохгүй гэсэн ийм санаа хэлэх гээд байгаа юм. Тэгээ энэ хүрээнд одоо тухайлхан бол энэ үндсэн чиглэлийн ажил жуулчлал гэсэн зорилтын 8.22-т бол мянганы сууд хүн Чингис хааны цогцлоор байгуулж Монголын нууц тогтооны дурсгал газруудыг хамгаалах, олон улсад сурчлан таниулах, дэд үзээр албах ажлуудыг үе саттай шаттай зохион байгуулж түүхэн ажил жуулчлалыг хөгжүүлнэ гэсэн энэ зорилт байгаа. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд бол миний төрөүний одоо өмнөх өчигдрийн хурал дээр санал болгоод байсан энэ Хинтээ аймгийн нутагт одоо кольцо зам, хатуу хүчилтэй зам барьж байгуулах энэ зорилтыг бол одоо хэрэгжүүлэх талаар санаачлалтад ажилламаар байна. Алтар сайдаа. Манай их хурл эдийн засгийн байнгын хороон дээр анхаарах хэрэгтэй. Бид одоо 2010 онд шинэ бүтээн байгуулалт гэдэг ийм томоохон хөтөлбөрийг их хурлаар батлахад өндөр хаан гэж яригч юу нэртэй байсан. Өмнө нь бол өндөр хаанаас дадал хүртэл хойдлаас хойдлаараа бол одоо Хэрлэнгийн хойдоорол, Жаргалт хаан, Жаргалт хаан өмнө дэлгэр ингээд одоо Виндэр Баяадаргаар урдлаас ирж байгаа замтай холбоно гэсэн том зорилт тавьсан. Тэгээ харамсалтай нь бол 12-аас 16 онд эдийн засаг илгэрээ хэвтээд юу бүтээн байгуулалттай ажил байдгаа нэг ч шон босгож чадахгүй 4 жилийн өнгөрсөн учраас ингээд цаг хугацаа алдсан юм аа. Тэгээд энэ 16-аас 20 онд бол засгийн газар одоо баталгаажуулж шийдвэр гаргаад түүхэн ажил жуулчлалын бүс болгоод Хинтээ аймгийг зарласан учраас энэ хүрээндээ энэ том зорилтоо одоо хэрэгжүүлэх хэрэгтэй. За асуултанд сайд нар хариулын засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн дөрөн сайд чуулганы уралдаанд үндсэн чиглэл болоход оролцсон шүү. Сарангэрэл сайд, Хүрлбаатар сайд, Оюун Эрдэнэ сайд, Нямбаатар сайд дөрөв чуулганд оролцсон. За асуултанд одоо хариулах нь чинь 25 номер халтар сайд. Ажлын хэсэг хариулж байна. За. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Энэ намын мөрийн хөтөлбөр, засгийн газрын мөрийн хөтөлбөр за үндсэн чиглэлээр энэ орон нутгийн шин чанартай замуудыг барих нутгийн зам гэсэн нэг хөтөлбөр орсон. Тэгээ энэ хөтөлбөр бол цаашдаа аймаг дотор аймгийн төвөөс сумдуудыг холбох гол ажил болно. Бид нар нэг дөрвөн зүйлийг үндэс болгож байгаа.
нэгдүгээрт нь хөдөлгөөний эрч хэмжилт, за 2-дугаарт нь хүн амын суурьшилт, 3-дугаарт нь эдийн засгийн ач холбогдол, 4-т мэдээж аюул жуулчлал гэсэн. Тэгээ сая Батбаярд нь гишүүний ярьж байгаа бол энэ нутгийн зам хөтөлбөрийн хүрээнд мөн аюул жуулчлалын бүс нутгийг хөгжүүлэх гэдэг энэ хөтөлбөрийнхөө том малгаан дор одоо цаашдаа баригдаа явна. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын орноос гаргасан зарчмын зөрүүтэй 5 санал байгаа.